Hi guys, би өнөөдөр Энэ тогт юм уу? D4 Jack-ийг харуулах чинь өөрийнхөө. Бас гайгүй ак шүү. Хамгийн анхны би демон унасан байгаа. Миний юу би ханаа турсан. Миний чах уу. Нэр армор хийх үү? Армор хийж үзье. Гоё армор унтчих юм бол хэн мэдх юм тийм үү? Хийгээд ээ, хийгээд ээ, хийгээд ээ, хийгээд ээ. Одоо эндээс жоох хийгээд гээд хэрэггүй юм надад ишээч. Аа маа. Эё. За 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 за. Снайп гэдэг тоглоом байдаг шүү дээ. Тэрэн дээр яг юм хийсэн байдаг шүү дээ. Чамд дугаараас чи татна. Йоо, хоёул. Яах ч вэ? Гэвч чиний дөрөв болж байхад хөлсөн хүмүүсээ тоглож мөгдөд би нэг. Бахайн кэттэй. Чиний дөрөв цагт дараа. За. Танилгаар толгой өгдөө. Яа, what the heck? Сая үхсэн. Миний нүүр амбуу нүүр шороо. За тийм лээ нэ. Өглөө болохоор тэр нь дахиад нэг цаг гарна. Одоо жоох юм. Яа жоох юм үзэж байгаа чинь яг PlayStation дадлагдсан байгаа болохоор энэ дээр юу Аа, маа. Вау. За би 90 шив яаж өгчээ. 90 үзүүлэлт явах цаг болжээ. Яа тийм үү. Хэдэр ер нь энэ ч Залуус өглөөний 6 цаг болж байна. Бид нарын нэг киноны ар дарга гарсан. Тэгээ кинод дуусчихад тэр явъя гэж бодож байна да. Тэгэхээр амар үгүй. За зэрэг айсинуудтай видео ер нь хүрээ дууслаа. Таалагдсан боллоо. Дараарай. Дараарай. Дараагийн видеогоор уулзцгаая. Одоо бид нар харилцаа. Хай Minecraft ч та тоглоомоо ингээд оруулах болгонд өөр апдейт хийждэг байхгүй. Дэлхий гээд энэ World нь болохоор өөрөө 118 руу уг нь апдейт хийцэн л юм шиг байгаа. Тэгсэн чинь намайг 116 дээр тоглоод байгаа энтергээд загнаадсан комментнүүд дээр Aya Bender энийг гаргаж авсан. Тэгээ яг үннээрээ хийлээ. Тэгээд энийг гаргаж авсан. Одоо хэзүүлээ Stronghold дээр очиод за өмнөх энэ Blaze Rod-ыг бол хэзүүлээ өөртөө олж авсан. Тэгээд Blaze Rod энийг зүгээр л явж байна. Миний айтемнууд ингээд ингээд орсон юм шиг нэрээ бодлоо. Ганцаараа л болж байгаа. Ээ баях шүү. Тэгэхээр би яг хэрэгтэй арга юм шиг Minecraft-ийн тохиргоонд өөрчлөлтөө. Яг би бол өөрөө ингээд тооч тавиад яваад болж байгаа юм байна. Тэгвэл дараа нь бичлэг болгох бичлэг үзэж байгаа хүмүүс айгүй зүгтэй харагддаг. Тэгээд би тэрийг ингээд brightness-ийг нэмж хасдаг бас тийм. Тэгэхээр зүгээр ингээд gamma-г ингээд шууд нэг хоолхаад ингээд нэг чинь ингээд шүн байсан ч өдөр байсан там байсан дивачин байсан ч гэсэн ингээд гоё. Өглөө харагддаг бичсэн байлээ. Piercing байж байхад ингэж тавиад Ой ой ой. Тэгвэл ингээд Eye of Ender гардыг байна л та. Би тэгсэн чинь зүгээр шал эсрэгээр нийцсэн байх юм. За, энэ Eye of Ender нь болохоор ингээд юу Stronghold-ыг Каногийн заадаг, Stockholm гэхгүй. Stockholm-ыг Каногийн заадаг. Тэгээд одоо ингээд агаар шидүүгүүд нэг хэсэг явах хэрэгтэй бүх гэж хагарж байгаа. Тэгээд тэр зүг рүү явах хэрэгтэй байж. Тэгээд яг бид нар нөгөө нэг батаг командаараа Stronghold гэж очиж болно л доо. Би мөр. Жицэг могон. Diamond нэг авсан байгаа дээр санаж байгаа үстэй. Ваа, damage бол давуул. Би тэгтээ энэс илүү унгаад хийсэн байгаа. Яа, гацаад гацаад ах юм аа. Тэгэхээр энэ бол надад ямар ч тоогчны хэрэг байхгүй болсон байгаа юм харж байгаа. Одоо тэгээд хэдүүлээ юу яа? Stronghold руугаа яваад ирээ. Strong Мөнгө дуустлаа. Айгүй олон speed run үзсэн, гэхдээ тэгсэн чинь ер нь бол дууруу яаж авдаг, яаж авдаг малдаг ер нь бүгдийг нь бараг ойлгосон. Энэ нэргүй мэнэ. Яг өөрөө юу хийх Damage сайн гэсэн. Урт. Явах юм шиг байна. За, энийг буцааж авах хэрэгтэй бол шийдэх болгомоор. Энэ бол зүйлийн агцгаа Дараагийн бичлэгээр ямар бичлэг хийхээ та нар comment-эн дээр бичээрэй. Яг би энэ 16-ыг ингээ арын хаалгаар гаргаад бас гайгүй байгаа. Надад бол дахиад миний main acc гэж байгаа. Энэ ч их миний main acc та. Дахиад нэг юм шиг ижлэх acc байгаа. Зүгээр ингээд яваад юм шиг байгаа. Гэтэ Яваад. Race бол давхарт жижигхэн. Йоо. Хаашаа яваад мэдээгүй. Энэ яг байгаад юм шиг байна. Эцэг мадав. Би бол шууд энчээ farm дчдаг. Ингээд энчээ ингээд ингээд одоо та нар farm gap click гэж яхаар одоо яг энэ дээр дарж байгаа ч тийм, шууд энэ дээр ингээд гараа авлаа, ингээд ингээл farm. Амархан байгаад. Би шунаж байна. Би шунаж доош хүч байна. Тэгэхээр хойно гараад байгаа бичлэг бол Grimix-ийн бичлэг байгаа. Grimix-ийн бичлэг. Кварц болж байна уу? Та харин сайн like, subscribe ба сайн дараарай. За за, энэ тайлбарлаар тайлбарлаа. Яг уу? Өгсөн дугаар дээр нөгөө галж чадахгүй байсан шүү дээ. Би тэгвэл ганцаараа тоглож байхдаа энэ ийм тоглоом бич байсан. Ингээд галж чаддаг болгож нөгөө командын бичвэрүүдээ галж чаддаг болгоцсон. Тэгээ би айгүй аж аргалтай шатчихсан байхгүй юу? Тэгсэн чи одоо амар аж аргалгүй шатаад байна. Би одоо үхээд тухайд мартах гэдэг юм яа. Би одоо үхвэл таа миний бүх тайван байхгүй бол миний бүх юм байхгүй. За за, энд хүрээд бичлэг маань дууслаа. Түр баяртай. Би бүх зүйлийг дахиж эхнээс нь хийж чадна гэж Би нэг хоногт хоёр бичлэг хийж магадгүй, эсвэл нэг бичлэг хийж магадгүй. За. За за, баяр.